Шиг садар имийг миний хүмүүс нүдэ бүглэн орсон хог шиг үзэн шатаж нүдэ чалхад гутлын улан дүрсэн хууцсан нэвсгэр бас өссөн сексгэр нөхдүүдийн шимшгэ бүстэй гүзэн тэр бол дивсгэр нэг их хэрэгсгэр биш нөхдүүдийн хийсгэр тэргэр чи тэсвэр алдан гарan нүүр хийсгэр дасан гаруй тэгэхээр үйлчилгээний мөнгө нийхээр болгоно гэж хийсэн сэтгэл чирэггүй аль эсвэл удан зогсож бохромг олон хэд оны курс. Түүнийг ялдаг хичээлийн нэгэн тон group бие худалдаалах үнэн асархан зүйлс. Тэрний амьдардаг хэсэг миний нутгийн халуун бүс. Зарим хүмүүс тэр муу шаацхын түүс босон эмэгчний шүүс шахан асуудал үүсгэн. Түүнийг шахаар бэлдэж байна харанхуй гудам бүрт. Садар эмэг балк майк чимэн шангаар хүрт. Садар эмэг балк түүний нүүрний арьсан шалб тэрний өмсөн хувцас сал ажил. Садар эмэг балк садар эмэг балк түүний нүүрний арьсан шалб тэрний өмсөн хувцас сал ажил. Садар эмэг балк. Г И Ч И хагас тэр бол яги өмсөн хувцас сэги удаг архин шаги садрын энэ тэр лалрын хүнд орохоргүй биетэй ч хүн тоохоргүй залуус түнд мөнгө өгч үлшүүлээ нар жаргаж сар гарахад садрын байрандаа зогсно бар буудал энэ бол түүний ажиллах офис нь. Танихгүй хүний хүүхдийтэй ч элдэв халдварт өвчинтэй ч би чинь муудаж амиа алдвал чиний хогч нь бэж садрын бүр сүүлдээ тооморч зардаг BIMP болно. Өөрөө явахаа больж харин олсон мөнгийн тоолно. Шар толгойтой залуус дүүлчин ердөө хэдэн долларт барилга дээрх хужаа нарын хүслийг ханган орой хоол. Садар эмэг балк түүний нүүрний арьсан шалб тэрний өмсөн хувцас сал ажил. Садар эмэг балк садар эмэг балк түүний нүүрний арьсан шалб тэрний өмсөн хувцас сал ажил. Садар эмэг балк. Арван хэдтэй бацаа нас өсвөлээ дүсэн халзарсан бүдүүн ба хүсэн нас гарсан хөдөөний тэнэг залуучууд хончин залуу малынхаа ноолуурыг аваа зарах гээд хотоор нь тийгээд хайрахта одоо нэг юу гэ заавал хийх ёстой зүйл нь садар хэмээн хөгжлүүлэгчийн тоог нэг нэмэн нутагт очсон хойно нутгийн залуус ясна яран инээ учраа мэдэхгүй бацаанууд мөнгө нийлүүлж дундаа цаана садрын босгоод хямдхан зочид буудалд ороо цувар цаана эмэгтэй хүний амнаас сармааргүй муухай хараалын үг хэлэн өмсөн мараалын элэгдэлд орсон хувцсан өмхий мөнгөний төлөө бол тэр юу ч хийж чадах нийгэм билээ бие бусдад зардаг шгэ тэр сүнсээ чөтгөр зарахад билээ. Садар эмэг балк түүний нүүрний арьсан шалб тэрний өмсөн хувцас сал ажил. Садар эмэг балк садар эмэг балк түүний нүүрний арьсан шалб тэрний өмсөн хувцас сал ажил. Садар эмэг балк. Десант Нигма.